안녕. Ой, камера алгалсан. Welcome back to the another video episode of Ardin and Gigi. За. Hi. Юу яацгаана? Энэ өдрийн мэндийг хүргэе, энэ үдшийн, энэ оройн, энэ beautiful night-ийн мэндийг хүргье. Өнөөдрийн влогоороо бүгдээрээ гэрээ чимэглэх болно. Манай гэр хангалттай чимэглэгдсэн байгаа. Угаасаа харж байгаа баахан LED light эд нар тавьчихсан. Ширээ байна уу байна. За, тэр миний хувцснуудыг битгий тоогоорой сая би reel хийсэн байхгүй юу. Тэгээд хувцас солих хэрэгтэй болоод баахан хувцснууд гаргаад ирсэн байгаа. Надад дахиад дутуу хэдэн юм байгаа за юу. Надад цаг дутуу байна. Энэ ханан дээр бас би нэг аймар гоё тийм inspirational quote эд нар авч тавья гэж бодож ирсэн байхгүй юу. Энэ удаагийн бичлэгийг бас Тэмүтэйгээ хамтарч хийж байгаа. Тэгээ Тему маань үзэгчдэд бас их олон бэлэг эд нар өгөөд, олон купон эд нар өгөөд лээ. Тэгээд дээрэс нь нөгөө нэг купоныг манай Монголоос хүмүүс асуугаад байсан. Тэгээ би тэрийг нөгөө нэг менежерээс асуусан байхгүй. Тэгсэн чинь яг одоогоор болохоор Temu одоо надтай хамтарч байгаа яг энэ collab нь яг Монгол руу ship хийх биш, зөвхөн яг энэ Америкийн нэгдсэн улсад юм уу эсвэл Европ тал руугаа ерөнхийдөө олон өөр тийм хотууд руу бас явуулах боломжтой байгаа гэсэн. Тэгээд би цаашаагаа менежертэй хэлэхдээ Монгол руу ингээд ship хийгээд өгдөг болвол ингээд цаашаагаа бүр асуугаад өгөөрэй гээд хэлээд хэлчихсэн байгаа. Тэгээд тэрэн дээр I'm so sorry, аймар гоё гоё deal үүд гарч ирсэн. Тэгээ даанч Монголд байхгүй, Монгол руу явуулж shipping нь хараахан орж ирээгүй байгаа учраас тэгээ тэрэн дээр бүр аймар харамсалтай байна. Тэмүгээс ирсэн гоё сонирхолтой чимэглэлүүдийг хамтдаа задалж үзэцгээе. Тэмүгээр зүгээр үнэндээ эрхлүүлж юм дөө. Тэгээ Монгол руу үнэхээр shipping нь явахгүй байгаа болохоор бүр үнэн хэцүүдэлтэй байгаад байгаа. Тэрийг бас би нээгээд өгөөрэй гэж цаад талынхаа менежертэй нэлээд их сайн захисан. Тэгээд энэ collab ын дараа бас ямар гоё шийдвэр гаргах нь тэрийг та бүхэндээ би хэлнэ. Тэгээд энэ box гэр чимэглэлийн юмнуудаа онгойлгож үзэцгээе. За, баахан хайрцаг, баахан цүнхтэй юмнууд дотроос нь гарч ирж байна. За, энэ болохоор inspirational quote байна. Энэ бас адилхан. <gasps> Энэ бүр аймар гоё. Энийг хараа, don't quit, do it. Яна, энэ одоо юу юм бэ? Энэ гэрийн жижиг сажиг ингээд одоо дээр доор тавих юм юмнууд чинь ингээд Amazon Target эд нарт айгүй үнэтэй байдаг шүү дээ. Энэ одоо бас юу юм бэ? Тэгээ ийм тийм юм асуудалтай болсон бол Вау! Хөөе, манайх энэ бол цаг нь энэ хөө. Ямар гоё цаг вэ? Oh my god. Йоо, би бүр энийг бүр ханандаа хурдан үлгэмээр байна тэхүү. Йоо, ингээд цайных нь таваг халуунуудтайгаа чи одоо хэдэн аяга байгаа юм бэ? Йоо, it's really worth it, huh? Тэгээ энэ дээрээ тэр юугаа тавиад. За, манайхаа эхнээс нь бүгдийг чимэглэцгээе. За guys, хөөе, хамгийн эхний item аа задалсан хар даа. Doormat. Яг нөө хаалганд орж ирэхээр нөө welcome тавтай морил морил гэдэг штэ. No. Бүгдээрээ мөнгө тавина за юу. Get the money. Let's go. Let's go. Одоо тэгээд шууд манайд орж ирсэн хүмүүс шууд энэ нараа атгасан cash н дээр гიშгэх юм нэр. За, таашаа тавьж үздэгээ. За, энийг бол угаасаа ингэж тавих юм шиг байна. Voila. Nice. 10 out of 10. Wow, ямар зэвүүн юм бэ те? This looks cool. Yeah. All right. Na na na. Yay! Цагаа тааралцсан. Яг гоё юуг нь олоод өнгөрчлөө. Энийг юм одоо ингэ санжаанаа л байж идэг юм байх даа. Ингэж их санжаанж явах хэрэгтэй юм байх даа. Гэ. Anyways, good to go. Нөгөө нэг хуучин хадаасан дээр үлгэсэн чи ямар аймар өндөрт очиод гарчвал чи нэг жоохон доошоогоо буулгана. Гэтэ цаг нь ерөнхийдөө нэг иймэрхүү харагдаж байна. Таалагдаж байна за юу. Энэ цагт болохоор 10-аас 7 өгмөр байна. Яагаад гэх юм бол ингээд нөгөө нэг юм цагийн зүү байгаа штэ. Тэрний материал нь хийгдсэн материал нь нэлээн thin. Тэгээд ингээд жоохон хүрэх юм бол ингээд нугаларч хугарахаар юм байна. So нүүж мүж байхдаа энийг наашин цаашин тавивал нэлээн болгоомжтой байхаар юм байна. Тэгээд бусдаараа бол ерөнхийдөө 2 зай орчдог гайгүй. So 10-аас 7. Энэ гэхдээ аймар том ирсэн юм шиг байна. Юу вэ? За ар тал нь таалагдаж байна. Урд тал нь Get naked, y'all. Get naked. Get naked. Хувцас тайл, хувцас тайл, бүх юмаа тайлаа. За ийм байна. Ямар гоё том size тай юм бэ? За ванны өрөөндөө тавиад үзцгээе. Now, let's go to the bathroom. Энэ болохоор энэ араа size ыг ингээд харах юм бол энэ арай ингээд жижиг, энэ том байгаад би угаасаа яг энийг анх авсан, энийг солиё гэж бодож ирсэн. I think it's gonna be this, is it? This one? Ooh. Get naked, y'all. Oh. Аймар гоё яригч. Тийм ус одоо хэр их уусгаж авдгийг би сайн мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч тач яг зурган дээр харсан шиг бол байж чадаж байна. So би 10-аас 9-ийг өгмөр байна. За одоо бид нар inspirational quote-нуудыг задалж үзэцгээе. За Буддагийн Let that shit go. Энийг харин би хаана үлэх вэ мэдэхгүй байгаа юм заа юу. А нөгөөх нь болохоор энэ бүр аймар гоё. Би ийм ижил number уудад аймар дуртай. 1 1 1 3 3 3 4 4 5 5 5. Гэхдээ ихэнхдээ яриндаа дандаа 3 3 3 1 1 1 гэсэн номеруудад дуртай байхгүй юу. Тэгээ энэ доод талдаа болохоор бүр аймар ийм чухал яг энэ 1 1 1-ийн одоо intuition байгаа штэ. Тэрнийх нь одоо утга учирыг бичсэн байгаа. Өөрийнхөө одоо жинхэнэ дотоод хүчээ олоод бас бусдад ямар зөв үлгэр дуурайл болоод бусдад юу хийж чаддгийг ингээд зөв үлгэр дуурайл болж харуулаарай гэсэн утгатай юм байгаа. Тэгээд энийг энэ ханан дээрээ үлдвэ. Би энэ буддаагаа ёстой хаана үлэх вэ? Үнэхээр мэддэггүй. Буддаагаа энд үлгэмээргүй, энэ хоёрын хооронд бас нэг зай агаад байгаад тэр цаг энэ тавьсан хоёрын хооронд энд ч тавьчмаар ч юм шиг. Эсвэл ванны өрөөнд ийм хүн тавимааргүй ч юм шиг. Oh my God. Oh, this will be the best one. Do it. Биш ээ. Don't quit. Do it. Битгий бууж өг. Зүгээр хий. Аа. Яа би нараа би нөгөө нэг ингээ box хийсэн чинь энэ нараа ингээд гараа буруу wrap хийснээс болоод энэ харж гинүү ингээд муухай хөхрөөд ингээд явцсан. Бас энэ чинь нөгөө нэг гараа зөв ороохгүй бол аягүй их юу байдаг юм бэ? Өвддөг юм байна. Тэгээ яс мас жоохон юу байх гээд энийг одоо энэ ханан дээр тавьдаг юм уу? Тэ? Don't quit, do it гэх тэгээ ямар ч тач энийгээ тавиад let's go. Finalmente дуусгалаа. За манайхаан өлгөсөн. Энэ дээр түрүүн харуулсан те. Don't quit, do it. За энийг болохоор бас наачихлаа. Do something today that your future self will thank you for. Ирээдүйн хүн тань баярлах зүйлийг зөвхөн өнөөдөр хий гэсэн утгатай. Okay, миний бүр хамгийн best. Let that shit go. Let's go. Цаг нь тэр байна. Let that shit go. Oh my God. Тэгээд хараа энэний энэ дээр юм жижигхэн let that shit go гэсэн sample нэрдэг байхгүй. Би энийг машиныхаа ард тавина за юу. Тэгээд ингээд араас ирээд машин барьж байгаа хүмүүс ингээд харчаад гэдэг жоохон тайвширлаг ч гэсэн өгмөр байна. So болохоор одоо орныхоо энд нөгөө 1111 intuition дуртай тоогоо тавьсан байгаа. Тэгээд silver button бол миний хоёр дипломыг тэнд intuition. Йо. За нойлын өрөөг мэдж байгаа тий. Get naked. Дараагийнх нь getting some cash in the house. Иймэрхүү байна. Тэгээд тийм энэ нэр аймар гоё 100 хэдэн долларын нөгөө сет аягатай ирсэн. Гэтэ энэ удаа дандаа нөгөө гэр тохижуулах юм байгаа учраас. Wait. I think that needs to be on the video. Right? За энийг би тусдаа reel ээр та хэдэд аймар гоё Instagram-аар IG-гаар харуулъя за юу. Тэгээд миний хувийн IG GG Ганцүх гэсэн handle ыг бичээд тэгээд миний IG-гаар энэ бүх зүйлийг би бас яаж хийсэн, яаж хийсэн бүх зүйлүүдээ ингээд та хэдэд reel ээр харуулах болно. Тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараа дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Баяртай. Тэгээд доорх description box дээр байгаа миний discount кодыг ашиглаад тэгээд та бүхэн маань бас энэ эдийг discount тай авах боломжтой байгаа шүү. Ямар ч нөгөө түрүү хэлсэнчлэн менежертэй хэлсэн байгаа. Тэгээд hopefully it gets resolved soon тэ. Тэгээ за. Баяртай. Таалагдсан бол like дараарай, share хийгээрэй. Тэгээд дараа дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баяртай..